дараа нь бол зөвхөн сандын томьёол дээр үг хэлж болно. Тий. За. За Батэрт нэг шинэ микрофон өгье. За Батэрт нэг шинэ микрофон өгье. За. За. За баярлалаа. За бид бол ингээи хоёр удаа орон нутгийн дэргэд сонгогчтой уулзлаа. Олон хүмүүс одоо санал онл хэлж байна. За ялангуяа энэ ойрын хугацаанд амжиргаатай албатай цалин төтгөрийн зөрүү гаргах, цалин төтгөрийг нэмэгдүүлэх, үнийн өсөлттэй албатай энэ асуудлууд дээр одоо тодорхой шийдэл гаргаач гэсэн ийм санал хэлсэн. За улсын хурлын засгийн газар дистралтай арга хэмжээ авч байна. За нөгөө нэг юм бол би энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд нийтлгээр гарч байгаа асуудлууд чи. Дээрээс нь би өөрийнхөө санал онлыг хэле. Ер нь их хурлд 5 удаа сууж ажилласан энэ он жилүүдэд би нэг тодорхой юм хэлээ дээ. Энэ юу гэхээр зэрэг төрийн өндөр албан тушаалтнууд за улсын хурлын гишүүд аливаа нэг асуудалд холбогдох юм бол яригдах юм бол энийг олон нийтэд одоо баримттай нотлогтой тайлбар өгч вэ. Цаашлах юм бол нэр дэвшүүлсэн нам нь энэ улсуудаа одоо үнэн мөнийн оол гэдгийг араас нь шаарддаг, шахдаг байх хэрэгтэй. Түүнчлэн хуулийн байгууллагын холбогдох газруудаар өгдөө авахгүй очиж шалгуулдаг, нэгэ тогтоодог юм байх хэрэгтэй гэж ингэж одоо 4-5 бүрийн ихэнх хугацаанд асуудал тавьж ирлээ. Энийн цаа талд ямар ач холбогдол байна гэхээр зэрэг Нандаж энэ нам хамт олонных нь дэвшүүлсэн нам хамт олонны одоо нэр хүнд. Хамгийн гол цаа талд нь энэ Монгол төрийн нэр хүнд байгаамаа. Энэ чинь энд сууж байгаа нэг хүн гэдэг бол тэр ховийн одоо нэр хүндийн тухай асуудал байхгүй шүү дээ. Төрийн нэр хүндийн асуудал. Тийм учраас ийм нэг зарчмыг тогтоо гэж одоо олон жил шаардсан. Тэгээ харамсалтай нь энэ хэрэгжихгүй юм. Ингээд нийтээр нь одоо бүгдийн 76 холгооч метр ингээд одоо нийгэм дойлгогдоод байдаг. Арга байхгүй, энэс өөр арга байхгүй. Ягаад гэвэл тэр хүмүүсүүд нь үнэн мөнийн араас нь хөөцөлдөж олж, тогтоож, тайлбар хийж хэрвээ одоо нотлохоогүй ташаа мэдээл гаргасан байвал тэр гаргасан улсууд нуучил хүсдэг. Хэрвээ үнэхээр одоо тэр мэдээлэл нь үнэн баттай байх юм бол хариуцлага хүлээдэг. Ийм нэг жишгтэй байх юм бол өнөөдрийн ийм байдал хүрэхгүй гэсэн юм тодорхой байр суурийг одоо хэлж явж ирсэн. Заманы давасрын байна. Бид нар бол энэ гарсан мэдээллийн дагуу цагдаа хуулийн байгууллагт өгдөг. Тэгээд одоо хуулийн цагдаагийн байгууллага за ямар ч одоо нотлог тогтоох юм алгаа гэдээ ингээд хариу өгчдөг. Нөгөө мэдээлэл гаргасан хүн одоо албан ёсоор уучлалгүй наа ингээд одоо тараачлаа гэдээ ингээд хүрээд ирдэг. Ийм нэг байдльтай. Тэгэхээр ийм байдлаараа явж болохгүй л гэж би ийм зүйлийг л хэлэх гээд байгаа. Өнөөдөр энд сууж байгаа олон одоо их хурлын гишүүд, үе үеийн парламентд сууж байгаа улсууд бүгдээрээ одоо үлүүдэх этгээдүүд байгаагүй шүү дээ. Энд нэг цөөхөн хэдэн улсуудын асуудлаас болоод ингээл нийтээр нэг үхэр эвэр дөргөл 1000 үхрийн эвэр дөргдөг энэ жишгээр яваад байдаг. Энд орж ирсэн одоо хувийн ашиг завшин хайсан цөөхөн хүмүүсийн энэ муу алдвар цаашаа одоо төрийн дунд шатнд өөр одоо цаашлах юм бол энэ анхан шатнд руугаа одоо биелээ болоод бийжээд байдаг. Ийм л асуудлууд байна шүү дээ. Тэгэд энэ асуудлуудаа нэг талд нь гаргах хэрэгтэй. Би ягаад ийм асуудал яриад байна гэхээр зэрэг Төрөн Баттөмөр гишүүнч хэллээ энэ хүний асуудал байгаа. Хүний хүчин зүйлээ шалтгаална. Бид тогтолцоо өөрчилж болно, тоо өөрчилж болно, хичнээн сайн хууль одоо баталж гаргаж болно. Хамгийн гол нь энэ хүний асуудлаас шалтгаалаад байгаа маа. Одоо энэ улсын хурлын хэмжээнд ихэд олон сонгогдсон нас ахмад эсвэл эрэгтэй эмэгтэй эсвэл анх удаа сонгогдсон залуу гэдгээс шалтгааллахгүй байж тээ. Асуудалд орооцолдож байгаа хэл ам даталж байгаа улсууд аль аль байж тээ.
20 оны улсын хурлын сонгуулийн үр дүнгээр 40 залуу гишүүд сонгогдлааг ба анхудаа олсууд сонгогдож байгаа хачин чигтэйхэн сайхан болох нь л гээд бид шагшиж магтаал одоо сайхан байцгаасан. Гэтэл өнөөдөр бодит байдал дээр ямар байна вэ? Иймхүү л байдалтай байж байгаа. Тийм учраас энэ хүний одоо үзэл ухаармсар, хүний төлөвшил, сахилга хариуцлагатай, ёс зүйтэй холбоотой асуудал одоо гол жин дарнаа. Ийм байр суурьтай одоо байдаг хүн байгаамаа. Энэ талаас нь гол юмыг нь одоо зохицуулах. Ялангуяа энэ боловсон хүчин хүний нөөцийнхээ асуудлыг одоо шийдэж яадаг энэ улс төрийн намуудын хуулийн тухай асуудал. Цаашлах бол улс төрийн намын санхүүжилтийн асуудлыг бие даасан энэ хуулийнхын зохицуулалт юмнуудыг одоо нэг талд нь одоо боловсронгуй болгож ингэж одоо гарах хэрэгтэй байгаамаа. Ийм тодорхой зүйлүүдийг хэлье. Одоо өнөөдөр бол яг энэ 24 оны улсын хурлын сонгуульд бол энэ улс төрийн намууд энэ улсын их хурлд энэ улс төр рүү орё гэсэн хүмүүсүүд бол ер нь тодорхой одоо сонголт хийж яж орохоос өөр аргагүй ийм байдлаар орсон. Яагаад гэвэл эхний ээлжинд бол бид энэ шатны гишүүрийг дээрээс нь шүүрдэх ёстой гэдэг энэ зарчмыг хатуу одоо тавьж шаардаж байж улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмээр нэлээд одоо наривчлал тусгаад өгсөн. Тэгээд төрийн албан хаагчдын ёс зүйн тухай хууль байна. За төрийн эмнэлтийн хууль байна. За энэ цагаан захтнуудын үйлчсэн гэмт хэрэг авилгал хэл ахуйд энэ холгаа худалдаа холбоотой асуудлыг цэгцэлсэн ялын бодлогыг нь чангаруулсан эрүүгийн хууль байна. Төрийн эмнэлтийн хууль хэлсэн. За ингээд одоо засгийн газараас санаачилж оруулж ирж байгаа нийтийн ач холбогдлоос урьдчилан сэргийлэх энэ одоо хуулинд оруулж байгаа улсын ерөнхийлөгчөөс эхлээд ерөнхий сайд их хурл засгийн газрын гишүүд агентлагийн дарга дэдраг нар төрийн худалдан авалтын тендерт оролцдог уу? Төр ард түмний нэр барьж авсан зээл бонд, элбэгийн хөнгөлөлтөө энэ сан мангийн юмд одоо алхаа зузаа байх энэ одоо хууль засгийн улсын хурлаар одоо хэлс хэсгийн шийдэгдээд явж байна. Ингээд нэг ийм хуулийн одоо зохицуултанд тэгээ дээрэс нь энэ улс төрийн намын хуулиараа тэр одоо улс төр рүү орж байгаа энэ төр рүү орж байгаа хүмүүсийн ёс зүй төлөвшөл хариуцлага сахилга баттай холбоотой юмнуудыг нэг хүний олоод одоо тавих юм бол ер нь харьцангуй одоо юм тодорхой болох баха. 24 оны сонгуулиар дээр дурдж байгаа энэ хуулийн одоо хайрцаганд бол ажиллах уу эсвэл одоо хувийнхаа бизнес хувийнхаа одоо салбарт ажиллах уу гэдгээ ийм сонголтон дээр ирнэ. Нилэн юмнууд бол тодорхой болно гэсэн ийм одоо ойлголттой байгаа. За ийм зүйлүүдийг хэлье. Би бол одоо асуух юм алга. Санал байр суурь одоо тодорхой илэрхийлж байгаа хэрэгэ. Баярлалаа тав.